хэлхэн авсан алдан дээрээ би ахин дахин сурах чахинж мус шах уу гэж байхгүй би зарахч би зараа түүн даруулж өгсөн грамдуудаа дандуудын цаг хугацааг сороо татах сүүлэн шорон дороо аймай хорлох шахсан нүхтүүдийн бурхан өршөөг ахад үсгээл шахад яхуу хутлаа пиздаг уу дяхин миний замаар явж үзээгүй лалуу тоочлаг хийж үзээгүй сүүлэн хутлаа тандар наагаад яхуу миний явсан замаар тандар миний дуусан замаар яваад яхуу тандар хоцорсон цаг хугацаанда гац байгаараа бай учин тийм байгаад дундаж чанас нүхтүүгөө одоо хүртэл би юугаар солиогүй болохоор би рил өөрийн бүх хүнтэй үнэж рил үнэж чандын чаасан замаар одоо хүртэл явж байна байгаараа бай учин тийм байгаад дундаж чанас нүхтүүгөө одоо хүртэл би юугаар солиогүй болохоор би рил өөрийн бүх хүнтэй үнэж рил үнэж чандын чаасан замаар одоо хүртэл явж байна тийм байгаад зүмэ завсан цагаа барсан хутлаа гаруу дарга барсан гадах суудан амбай байсан эй тийм байгаад хослоо хий жаргаг осо буу зуу зуур носон зуу зуур тосон зуца мөгдө босо атаг суудан архан хослоо босо айсо бүгдэс нохоануудаас холтох босон хутлаа бездаг үдэй тархи хаах жолсон хутлаа хутлаа шиг ойтад яху би бол тийм байгаад эй үнэн түрхэг чин осон гүмхий санаа чин хосон болох надруг ахич битгий залах архан өртөө балах ахич би зүм царах хучам цаашиг алах бол таван цасыг өртөө на байгаара бай учин тийм байгаад дүнэ чаан нүдэгөө одоо хүртэл би юугаар цөлөөгүй болохоор би рил өөрөө бүгөөдөө үнэн шил дүнэ чаандыг цаасан зам одоо хүртэл явж байна байгаара бай учин тийм байгаад дүнэ чаан нүдэгөө одоо хүртэл би юугаар цөлөөгүй болохоор би рил өөрөө бүгөөдөө үнэн шил дүнэ чаандыг цаасан зам одоо хүртэл явж байна.